Өнгөрсөн 7 өнөгт Македон улс зөвхөн Ирак, Сир, Афганистаны дайны бүсээс ирж буй дөрвөгсдийг хүлээн авах хэмээн мэдэгдэж хилийн хяналт тогтоосон. Тиймээс дээр дурдсан бүс нутгаас бусад улсаас ирж буй эдийн засгийн дөрвөгсдийг хүлээн авахгүй юм а. Хилийн хяналт тогтоосны дараа грек, македоны хил дээр 800 гаруй хүн гацсан бөгөөд тэдний дийлэнх нь Иран, Марокко, Бангладеш, Пакистан зэрэг улсуудаас ирсэн хүмүүс байлаа. Өчигдөр грек, македоны хилийн торон хаалгыг 200 гаруй дөрвөгч нэвтлхийг завдаж цагдаа нарын өдөөс чулуу шийдсэн байна. Тэд цагдаа нарын өдөөс хилээнэ хэмээн хашгирч байсан бөгөөд хилийн хаалтыг 5 хүн нэвтэрч гарчээ. Гэсэн ч тэднийг македоны цагдаа нар зогсоож грекийн хил рүү буцаан гаргасан байна. Дөрвөгсөд үүнээс цааш хүлээж чадахгүй өнгөрсөн шөнө бороо орч бид ихэд зутарсан хэмээн сэтгүүлчдэд ярьсан байна. Македоны хилээр нэвтэрч чадахгүй гацаад буй дөрвөгсөд газар дээр унтаж 5 хоногийг өнгөрөөсөн бөгөөд хүмүүлгийн байгууллагууд тэдэнд эрүүл ахуйн хэрэгцээт зүйлс хоргодох байрыг хангаж өгөхөөр тэмцэж байна. Македоны засгийн газраас энэ 7 хоногийн ихээр мэдэгдэл хийж хилийн гадна гацсан дөрвөгсдийг хүлээн авах боломжгүй учраас буцах хэрэгтэй гэдгийг зөвлөвчээ. Энэ онд Европын холбооны улсуудад 85 мянган хүн нэвтэрсэн бөгөөд тэдгээрийн бараг тэн хагас нь грек улсад ирсэн байна. Өчигдөр хил хязгааргүй аялалч нар грек македоны хил дээрх дөрвөгсдийн баазд ирж дөрвөгч багчуудад инээд бэлгэлжээ.